Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Creative Kitchen тавилгын үйлдвэр. Яасан хөр хүүхэд вэ? За, сайхан халуун цай авах уу? За Дэшээ суугаад. За. За, өнөөдөр Facebook-оор сонь сайхан маш ихтэй. Зөндөл юм байна. За. Сошиал Сайхан ч мэдээ байна, саарч мэдээ байх шүү дээ. За, тэгж байгаа ах, тий. За, энэ Facebook-оор дүүрэн байгаа сонио хачин мэдээллүүдийг тий байхгүй болохоор өнөөдөр бас гой зочид ирэх байхаа гэж бодож байна. Одоо зочтой холбоотой бүр сэтгэл тогтолцоон бүр хүлээж шүү дээ. Гой сайхан мэдээг хоёулахна ярихгүй. Тэг нэ. Тий. Одоо гоё зочид маань ирэхээр өнөөдөр бас амралтын өдөр байна. Зочдтойгоо бас нэг сайхан хууч хөрж өнгөрөөд тий. Тий. Ерөн зочид маань одоо бас яг ямар төрлийн хүн байгаа нь нууц байгаа тий. Тэгээд нууц байгаа. Тий. Миний хувьд ч гэсэн сонирхолтой байна. Одоо хурдан шиг зочдоос хүлээж авъя гэж бодсон. Эхнийхээ зочин өөрөө хөө. Сая ярьсан одоо эхний зочин маань одоо ер нь гадаа ирдсэн байгаа. Гэтэ би бол яг чамаг бол ямар зочин өрснгийг бол ер нь бол багцаалдж байна. Тий. Одоо гэхдээ бол яг шууд ороод ирэхээр нь харуулгаа явах тий. Тий. Хоёр зочин маань ч гэсэн би бинийгээ харуулах сонирхолтой гэж бодож байна. Тэгэхээр за, эхний зочин ирсэн баг шүү. За тэгвэл эхнийхээ зочин хүлээж авъя. За, сайн байна уу? За сайн уу. За, сайн явж ирүү. Сайн амжилтлаа. За ишээ суугаа. Сайн байна уу? Сайхан хавчж гин үү? За, маш сайхан амралтын өдөр зочлон ирлээ. Баярлалаа. За баярлалаа. За, урилга хүлээ авсан байна шиг баярлалаа. За, амралтын өдөр сайхан уу? Амралтын өдрөөр нь айл хэсэгч гоё өгдөг шүү дээ. Тийм шүү дээ. Удаа хатаа. Тэгэлгүй яах вэ? За би бүр зочноо хараад баярлалаа. Ягаад тэгэхээр үзэгч бас их хамтдаа баярлж байгаа хаа. Үнэхээр сайхан мундаг уран бүтээлчийг дуудажээ. За, цай авах уу, кофе авах уу? Цай авах уу, кофе авах уу? За. Би чи ахуу сууртай хүн шүү дээ. Одоо ч ер нь бас хүмүүс кофе уудаг болчихжээ. Тий? Тийм ба. Ер нь бас өглөө өдөр оройдоо бас кофе уудсан. Би бас яг адилхан шүү дээ. Би одоо ердөөсөө кофе ууж чаддаггүй болцоо цай уудаг. Манай нэвтрүүлэгтээс хамтарч ажиллаж байгаа байгууллагууд ийм гоё ундаа ус энержи дэрэггүй шүү бас. Өдрийнхөө сайхан ирч хүчийг нөхөх. Би чи нөгөө ээжигийн их настай байхад нь гарсан хүүхэд байхгүй. Аа за. Ээжтэйгээ хамт одоо баг өвтөлцсөн. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм сүйтэй цай, гурилтай, шүүл нэг тийм хөвшин идчихтэй гэх юм уу? Тийм ээ тийм тий. Яг нэг настай хүмүүсийн дэрэгд байсан хүмүүс ч бас нэг тийм болчдөг шүү дээ. Зарим айлын нэг ачц энерги гэсэн тий. Тэр тусмаа гэхдээ одоо танаа нутгийн одоо тэр цай, хийцтэй цай, за тэр баяд цай маяг бас их гоё шүү тий. Тэр нь хэр ургийн цай уугаад ер нь цаашгүй. Нутгийн цайнууд өөр байна. Тэгээ манай цай чи өөрөө нөгөө Алтан их сүрлэг улсаас оргилэн гардаг их одоо аршаанаар цай шандаг. Дээрээс нь одоо идээг бол манайх бол нэлээд их өтгөн одоо идэ хийдэг. За баярлалаа. Дээрээс нь тэгээд манай чи одоо их давсны орн шүү дээ. Тий. Тэгэхээр ерөнхийдөө бол бас давс их сайхантай. Тэгээд манай цайны ааг бол ер нь бол нэг нурууны сайхан хөлс гаргаа шүү. Биеийн алжаал тайлын шүү. Их л тийм одоо манайхан бол одоо богшсон гэж ярьдаг шүү дээ тий. Ер нь тийм нэг их буцлагсан, жоохон хүрэнтсэн их л ахтай цай байдаг шүү дээ. Ер нь цайгийн ч гэсэн халааж уух тусмаа ханд ороод идэг. Эднээс нь салахгүй зүгээр л тий халааж байгаад халаагаад идэв тий. Одоо нэг гурав халаасан лавшаа шиг сайхан бол байдгүй гэж ирдэ шүү дээ. Тэр чинь баг манахаас гаралтай байх шүү. За, дөржин годамжаар айртай хэр их зочилсан байна. Ер нь годамжаар манай зочлохоор ирэхэд их юм өөрчлөгдөж юу ямар вэ? Ер нь бол Батын дорч генерал чи өөрөө манай Монгол улсын хилийн 14 баатрын нэг байхгүй юу? Монгол улсын хилээс чинь нийтдээ 14 баатар төрсөн. Тэрнээс 9 баатар нь бол баруун хязгаарын толгойлолтоос төрсөн байт. Тэгээд тэдний одоо төвчөө болсон юм армийн генерал хүн л дээ. Тэгээд одоо миний ажилч гэсэн өөрөө Хиламол өрнхий газар манаач одоо өөрөө энэ одоо годамжинд амьдардаг бид нар чинь. Тэгэхээр ч одоо энэ бахархалт хүний нэр нэрлсэн сайхан нэвтрүүлэгтээ орж ирсэн дэх баяртай байна. Мэдээж одоо хүний амьдрал өдрөөс өдөрт дийлдэхтэй адилхан манай одоо энэ годамаач гэсэн бас сайхан өнгө засж байна. Шинэ одоо сайхан отгон баригч байна. Дээрээс нь одоо хавар цаг болоод ч тэр юм уу те. Шинэ одоо ногооны өндөр гаргаж тэр юм уу. Нэг л тийм сайхан сэтгэл тэнэг. Өнөөдөр бас сайхан өдөр байл шүү дээ. Сайхан өдөр таарсан баярлалаа. Цаамттай байна. За баярлалаа. За буудан тухлага уруулаа. За тэгээ. Сайхан хүндтэй зочин ирлээ. За бид гурыг бас буудан тухалж байгаа хооронд дараагийн зочин маань ирнэ. Харин та хоёрын хувьд бол За би энэ талаар дараагийн ирэх зочин маань нууц хിവэрээ үлдэг. За.
За би яагаад зооч. Энд зочих. За. Дахиад нэг зочин ирж байгаа. Ямар хүнтэй уулзна гэж бодож байна? Ямар хүнтэй уулзах байх гэж бодож байна? Гэхдээ энэ нөгөө нэг муу айлд зочин ирэхээр сайн гэрээ эзэн садна гэдэг чинь. Тэгэхээр өөрөө бол мэдээж нэлийн хүндтэй л хүн орсон байх. Яг хөө зүгээр албаар гэдэг юм уу? Тэгтээ нөгөө хоёр зочинд нэг хэлээг байгаа. хон цонцтой дургу хонуулсан айл хоёуланд дургуж бас Амарчлаг тийм юм байдаг. тэгэхээр ер нь бас нэлийн сайхан яриа хөрөөтэй тий. Тэгээд дээрээс нь бас ямар нэгэн байдлаар бас ингэдэг нэг ам нийлдэг шүү дээ. Нэг ярианы ам нийлдэг. Одоо тийм зочин байвал бас сайхан шүү дээ. Тэгэхгүй яг нэг тэс хөндлөн морь яриад би нэг өөр юм яриад байвал бас Тийм шүү. ямар ч бид юм бол тий. Тий. Бид хоёрын хувьд тий зочтой ерөөхдөө ерөөсөө л одоо би биэндээ ч гэсэн хэлэхгүй бай гэсэн. Тий, нууц бай. Тэгээд тэр хоёр зочныг одоо хоорондоо уулзах, тий, тэр агшин тэр бүхэн маань одоо бас үзэгчд маань сонирн байх болов уу гэж бодоод тий. Өөрсдөө ч гэсэн бас энэ сайхан амралтын өдөр дууддаг нь за ялангуяа одоо бас ажил хэрэг ярихаас илүү амралтын өдрийг хэрхэн яаж өнгөрөөдөг тий. Маш гоё энгийн сайхан наранд харуулъя гэж бодоод ер нь дуудсан байгаа. Амралтын өдөр учраас бидээ сайхан хоолоор дайлна. Үзэгчтэй бас зочноо бас танилцуулчих тий. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хилэн зэргийн дуучгийн чуулгын уран сайхны удирдагч дэд туранда урт насангийн Пүрвсрэн гэдэг зочин үргэлжлэн ирсэн байгаа шүү манад. За тэгээд ажил төрлөөр сонир сайхан юу вэ? За Хилэн зэргийн дуучгийн чуулга ойртой бол бас нэлээд ачаал ихтэй байла. Яагаад гэвэл ер нь Хилэн зэргийн дуучгийн чуулга нь өөрөө Монгол Улсын хил гэж энийх урт орон биш үү? 8252 мянган км. Энийх урт хилийг одоо хүн хамгаалж байгаа. Гар гараасаа атгаад ингээд Монгол Улсын нэг айл гэж үзэх юм бол бүслүүр нь болоод ингээ бий байхгүй бол энэ талаар одоо хил сэтэрнэ гэдэг одоо ийм агуулгатайгаар ингэж өргөсөн нагарахтаа үнэншээр мянган одоо зориг төрчүүдийн хүчээр одоо Монгол Улсын хил манд бүрэлдэхүүн тогтож байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо сахин хамгаалж байгаа энэ хилчид тэрийг дагаа тэр одоо тэдний сайхан гэргийнэр өр хүүхдүүд хил орчмын одоо ард иргэд тэр одоо олон хүмүүс шовуучин сэтгүү тэр газар одоо ажиллаж амьдарч байгаа хүмүүс урлаг соёлоор одоо үйлчлдэг, соёл урлагийн хангалт хийж өгөх үндсэн үүрэгтэй үн төлбөрөг үйлчилдэг. Монгол Улсын ганцхан нүүдэлчин чуулга байхгүй юу? Тэгээд одоо сая одоо энэ 4 сарын сүүлийн байдлаар бид нар ерөнхийдөө бол Монгол Улсын хилийнхээ бараг 80 орчим хувьд нь хүрч үйлчиллээ. За. Тэгээд ер нь бол яг бүтэн жилийн хугацаанд бол Монгол Улсын хилийг одоо бүтэнд хайрч одоо үйлчлэх хэрэгтэй юм л чуулга. Тэгээд сая энэ өвлийн сүүл сарвад бас их сайхан, хавар одоо бас их сайхан байлаа. Тэгэхээр бас энэ цагуудыг цагийн байдлаа үнэлж байгаад ерөнхийдөө зүүн талаасаа эхлээд тэгээд сая одоо бас нэг цасны хөр унаагүй байсан дээр баруун талынхаа алтан улсуудаа бас яваад авлаа. Хөвсгөл рүү бас яваад авлаа. Одоо явах юм бол нөгөө хөвсгөл чинь гიშгүүлэхгүй шээ. Тэгээ машин байтах морь явахгүй. За, хувийн уран бүтээл юу вэ? За та хоёр яг би дараагийн ханцчныг бас. За. Та бэлдээ. За, хувийн уран бүтээл энэ жил одоо манай Увс аймгийн мань төрлөх нутгийн маань 100 жилийн ой болж байна. Аавын минь сумын 100 жил болж байна. Ээжийн минь сумын 100 жил болж байна. За тэгээд одоо бас мэлээдэг одоо суран бүтээлүүдийн эрэл хайгуултай. Дээрээсээ одоо бас энэ 100 жилийн ойн тоглолтуудын одоо бас зохион байгуулалтанд одоо оролцож одоо ингэж явж байна. За бас одоо манай авч Увс аймгийн давс сумын. Тэгээд сумынхаа бас 100 жилийн ойн тоглолтын бас хандвийн тоглолт. За тэгээд одоо зохион байгуулалт, тэгээд одоо төргөн сум, тэгээд одоо аймгийнхаа бас энэ хандвийн гээл дарга хэмжээнүүд тэгэл ерөөсөө бараг амралтын өдрөдөр бараг амрахгүй шахам л одоо ингэж. Аргагүй ер нь тун их ажилтаа байгаа юм байна. Ер нь нэг сумын 100 жилийн дэлхийд л одоо нүсрэ ажил болдог шүү дээ. Тэгэхэд бол одоо манай хүүчигийн хувьд бол ээжийн сум, аавын сум, тэгээ өөрийн төрлөх аймгийн төв ингээд 300 жил шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол ястаа нөгөө нэг хүнжилтөд орох завгүй хөнөөлтөнд тэмцэлдэж явна гэдэг шиг л завгүй юм биш үү тий. Тэгээд явс ард нь гарна да тэгээ. За хонх дуурж байна. Гурлаа дараагийнхаа зочин ханцтай үлээж авах. За тэгээ. За ямар ч ч орж ирэх юм л та. Бүсгүүхэн өрсөн байлгүй дээ. За дараагийн зочин маань ирсэн байна. За сайн байна уу? За. За сайн байна уу? Ингэж явдیں۔ Би. Айл төрүүлээ битсэн сууж идэг. За сайн уу. Гар мар барих байх уу? Ой. Ганган готолт ирсэн шиг. За сайн байна уу? За сайн явж ирв үү? За тийшээсөө. За сайн байна. Сайн байна уу? Сайхан орж ийн үү?
Сайхан. За дууны урлагийн их мастер Буянтлагын бүрэмсэр гэдэг хүн альчилж байгаа ч нөө. За энэ хоёртаас зочноо хэлэхгүй их юу яалаа. Жохоо онцог таалглаа. Ямар хүн гэж бодож байгаа. Манай хоёр бол сайхан бүсгүй ороод ирэх байхаа л гэж байна. За кофе уух цаа авах уу та? За цай өчөө. За уран бүтээл Сайхан уртцгааж гинөө. сайхан байна. Энэ хүн ч одоо таны эндээс барьж явж байна. Та хоёр ч одоо ингээд сайхан хамтарсан уран бүтээл хийдэг ус ч одоо яагаад нэгнийтэйгээ уулзаад хөнгөлж байна? Уг нь студид ойрхон байхад бол эдний ажлын хойдол дээр манай студи байдаг гэсэн. Тэгэхэд бол тэр өглөө тэр нь орж ирээд өглөөний цайгаа уудаг. сайхан өглөөний цайгаа уугаад Цагаа бүртгүүлж байгаа юм шиг болж байна. яаж жоохон холдчихгоорч одоо тэгээд манайх руу ч явах нь ч хол юм. Нэлээ хол л доо. Төврөө орчод. Би олдвол сэтгэл олдно гэдэг шиг юм болоод байгаа юм шиг. Би ч одоо яг ингээд энэ доржийн гудамжинд амьдраас орчижээ. За. Яг энэ хавтаа ингээд тэг гэр цаашаа болохоор ингээд цаашаа яваал. Тэгэл ингээд ерөөхдөө нэг гацаагүй ажил явахаар төв рүү гараад шүү дээ. За хоёр зочин маань адилхан нэртэй. За тэгээд бас өнөөдөр бас гинтийн бас бэлэг орж та хоёрыг бас уулзуулъя гэж бодлоо. Яг л саяны ярьсанчлан тий. Ерөнхийдөө бол уулзахад одоо их ойрхон байгаад байдаг. Та хоёрыг ерөнхийдөө бол ингэж л би бидний хэлэхгүй уулзахгүй бол уран бүтээлхээсээр одоо хоёул уулзалтахгүй. За тулгачих уу гэсэн. Хамгийн сүүлд нь хийж олцсон. Оо саяхан. 2-7 хоног өмнө. Таны студ дээр уулздаг чинь. Тий. Ихтэл 2-7 хоног гэдэг чинь бас л яг ингээд Ер нь холдоод байгаа юм. За болио. Нэг сони юм ярих гэсэн тэгээд. Эцнэр нь юу шүү дээ нөгөө. Нэвтрүүлэг шүү дээ тийм. Болрогч шүү дээ. нөгөө айл зочилсон ингээд юугаар явах гэдэг нөө тий. Харин тийм. Тийм байна. Урыг ам алах гэж шүү дээ. Мах шүлгийн үйлдэл гэх гэж шүү дээ. Хоёр зочин маань ч гэсэн яг гэртээ байгаа юм шиг гоо чөлөөтэй байгаад баяртай байна. Тэгээд сүүлийн үеийн бас уран бүтээлийн сонин сайхнаас амралтын сайхан өдөр үзэгчтэй сонирхолтой тий. За ярьцсан уу? Ярьсан. уу? Одоо би ярих юм биш үү? За ямарсан ингээд гэртээ ирсэнд баярлалаа. За Бас сонирхолтой байна. Битүүрчин их одоо барин 50 гэдэг шиг нийт хамт ингээд телевиз тус ороод идэггүй шүү дээ. Өнгөрсөн жилээс эхлээл ер нь жоохон тархи амрааж байна да. Ер нь бол одоо тасралтгүй 20 гаруй жил дууны уран бүтээл хийсэн бай. Тэгээд маш их одоо ачааллыг авсан, их одоо ядарсан гэх юм уу? Ер нь дуу хийдэг хүмүүс ч маш их одоо оюуны их тийм юутай байдаг. Тархиныг ачааллтай байдаг. Яаж одоо гоё хүнд юм хийж өгөх үү? Яавал одоо энэ сайхан шүлэг, энэ сайхан аялгауг маань хүн сонсдог байх уу? Тэгэхээр энэ тийм Монгол хүн зориулсан л одоо юм хийж байгаа шүү дээ бид нар чинь. Мэдээж тэрэндээ бас одоо ирмэгсэн. За нэг дуу нь одоо Монгол хүнд хүрчих юм бол за бид нар одоо муу юм хийж болохгүй шүү гэдэг тэр их ачааллаа бас их аавна. Асар их юм одоо хийсэн гэж өөрсдийгөө бас одоо энэ цаг үед бол бодож байгаа. Гэхдээ яг энэ 7 сарын бас өнгөрсөн жил манай яг одоо сумын зорсон сумын ой болоод өмнө гой сум юм. тий. Тэгээд бас нэг 15 дуучаа авч очиод пүүжа маань ирж одоо манай миний тоглолтыг одоо манай сумынхан бас тавьж өгөөч гэсэн хүсэл тавьсан. Тэгээ бидгээд одоо тэнд бас зунжингаа фижигнээд тэгэл ер нь намраас хойш жоохон амарсан байдалтай амархч гэдэг юм уу ер нь худал хэлсэн үнд ер нь 7 хоногт нэг юм уу 2 дуу ингэж гаргадаг шүү дээ. Одоо ч ер нь тийм л байна л да. Тэгтээ тэрэнд бас их ачааллаа багсгаад жоохон амарлаа. Гэхдээ их гой дуунууд гарсан. Зөндөө гой дуунууд гарсан. Манай Болдбаатар гавьяат битүүр нэг 2 сайхан дуу хийлээ. Монголоо дуулна гэдэг. За банзрагч тагаа нийлээд бас нэг ганц 2 сайхан дуунууд хийлээ. Залуу уран бүтээлчдийн хувьд бол би одоо бараг 27-8-аас эхлээл голдоохон залуу уран бүтээлчтэй үеийнхээ хэдэн залуучуудтай ажиллаад ирсэн. Тэгээд эднэртэйгээ бас их гоё дуунууд хийж тэгээд багаагаар л одоо тэгэл хүмүүс танигдсан шүү дээ. Одоо энэ нийгмийн чинь юу бол их сайхан шууд гараад тухайн үе нөгөө бидний шиг гараад шууд хийт болдог өнгөрсөн байна шүү дээ. Тэглэг байх. Одоо ч маш олон одоо шаардлагатай юм ихтэй, мэдээллийн юм ихтэй, телевиз, радио ихтэй,
FM ихтэй бай. Сонсогч нарын жихүр талаас арай өөр болсон баг тийм ээ. Бас ингээд нэг ялгаж сонсдог болцсон. Тэгээ нэг үеийн л одоо уран бүтээлчдэлтэй бид нар ч одоо яг л одоо битүүр чацуу. Насны тийм байхаа. Надаас арай ах үлээгүй. За яг хаа чацуу болчих. Чацаа болчихоо гэдэг. Тэгээ эртээ штэ манай хүүжээч юм бол бас их сайхан. Ер нь жоохон хоёр талтай өнгөрнө. Өнгөрчээж их гоё. Тэгжээж ингэ гоё тийм ассан гоё уран бүтээл гардаг. Харин тэр их ингээд хоёр эрттэй хүн, хоёр ассан тийм омогсон хоёр хүн ингээд нэг уулзахаар бас Уучих гэдэг нь. одоо уухч яваад тодорхой байдаг л зүгээр ингээд нэг саунд багтахад бас нэг жоохон тийм байдгүй. Харин тэгэл одоо ингээд жоохон уулзсан холдоод байгаа. Харин тэгээд байгаа болоо. Сая тэр пүүжигийн өгөн дээр шүү дээ тэгээ мэдээллийн юмуд ихчлээ гээд. Яг үндэ бол бас яг амралтын өдрөөр нэг юм сайхан чөлөөтэй нэвтрүүлэг бас орж байгаа дэх баяртай. Одоо цагт яг үндэ бол энэ хүмүүсийн сэтгэл зүй нэг тийм тогтворгүй болж байна. Энэ бол одоо энэ их мэдээллийн 90%-тэй холбоотой. Одоо хүүхч гэлээ гэсэн одоо ингэ нууцсан дээрээс юу хайж байгааг мэдэхгүй ингээд хайгаад байгаа байхгүй. Аа за. Тэр чинь хаасан. Миний хүү яг юу хайж байгаа гэхээр юу хайж байгааг мэдэхгүй. Тэрийн чи одоо ингээд яг ийм тогтворгүй одоо ийм хүмүүс юм их марттай болчих. Одоо ингээд өнөөдөр нэг ингээд шуугаан гарлаа. За бямбагийн тухай нэг юм шуугахад маргааш нэг миний тухай нэг юм гарахад бямбаг мартчихна. Тэ нөгөөдөр ингээд мартчихна. Тэр сөрөг талч бай, эрэг талч бай аюу амархан мартдаг бас. Тэн дээр одоо энэ нийгэмдэр бас тоглолт хийж байгаа хүмүүс зөндөө биш үү? Тэр энэ болгон дээр зүгээр яг зүгээр данс хуурны өвхөр бидний яг нэг иймэрхүү тогтвортой бодлого байж тогтвортой нэвтрүүлэг хийх те. Сайхан сайн сайханд одоо жишээлбэл хүмүүний сайхан орчтон тэгээд пүүжигийн дуу өнөөдөр энд одоо бас баг одоо ерөөл майн шиг явж штэ. Тэгээд одоо яг тэрэн шиг ингэж хүмүүсийг нэг юм сайхан зөөлөн болгосон, тогтвортой болгосон те. Тэг ингээд тухлаас удаг болгоцсон нэг ийм юм руу ялангуяа энэ соёл урлагийн чиглэлийнх юм билээ төлхөө бас бодлого гарч авах хэрэгтэй болов гэж боддог байхгүй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Creative Kitchen тавилгын үйлдвэр. За тэгээд сүүлд сонсон эрэг сайхан мэдээнүүд гэвэл бас юу вэ те? Адилхан л одоо бас нөгөө бид хэд ч бас яг энэ утаснаас одоо хэрхээс салах вэ гэхээр одоо ээж аавууд маань бид нар өөрсдөө нөгөө үлгэр жишээ болоод ингээ уцаа ингээд амралтынхаа өдрүүд далд хийчих хэрэгтэй юм шиг байлаа шүү дээ тий. Тэгэхээр өөртөө бас нүдэн дээр нэгээл овчиж тэр мэдээллүүдийг авч ийж хүүхдүүдээ бас ингээд бас хянаад байх нь бас зохисгүй юм шиг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол заавал одоо утсаас гэхгүйгээр ингээд гоё нийгэмд болж байгаа гоё эрэг сайхан мэдээнүүд та хоёрод одоо юу сонсов? Эрэг юм байгаа юм уу? Мараа тийм 100 жил болох ч биш. Тоо бол хамгийн ойрхон эрэг мэдээлэл байгаа байх тий. Хэдэн сайхан 100 жил байна дөө. Нутгаар очоорой. Нутгаас одоо ингээд нутгийн 100 жил зориулсан уран бүтээл хамтарсан юм хийж байна хоёр. Ер нь бол ингэж бодоод байгаа шүү дээ. 2013 онд бүтээрсэн Цэнгэр тэнгэрийн орныг хийсэн. Тэгээд Увснуур гэдэг дөө бас нэг 10 хэдэн жил дуулагдсан юм уу да. Тэгээд одоо бас Цэнгэр тэнгэрийн орн бас нэг 10 хэдэн жил дуулагдаж байна л да. Одоо бол энэ Увс аймгийн бүхэл юм дээр сонсогдох юм. Урилга өгсөн чил одоо Цэнгэр тэнгэрийн орныг тавьж нэг тэр нутг руу ороход нэрээс Цэнгэр тэнгэрийн орн юм болов ч гэж. Одоо тэгээд энэ дуунаас давсан дуу гэхээр одоо чи энэ шүлгнээс давсан шүлэг хийж чадахгүй. Тэгээ би чамайг хариулж чадахгүй. Хитрхийн хитрхийн өндөр босго тавьсан байна шүү дээ. Босго бол тавиагүй. Буурал даргын нутгийг тэр жил яагаад нөгөө өрн төгс хин дараа нь хийсэн шүү. Бид гурав. Тэгээ буурал даргын нутгийн дараа тийм ээ. Сууж байгаад али төрсөн сумынхан залуугаар шүлгийг хичүүлээд их. За тэгээд тэр нутгийн хүн бичсэн шүү дээ. Тэгээд бичсэн чинь бол тэр нэг ирэлжсэн бохгүй нөгөө хөгжмийн зөвхөл. Одоо чиний наад Цэнгэр тэнгэрийн орныг хийгээд одоо баг наад зүрхний чай бол дууссан доо гэж тэгжсэн. А тэгвэл одоо сэтгэлийнхаа илүү орно гэх. Тэгээ бид төр чинь бас ингээд нэг айгүй хэрэлж дуу хийдэг байхгүй. Ер нь тэгмээр юм биш үү. Одоо ингэгээд ингэж жагаад баг одоо юу гэдэг юм бол. Тэр 90 дээрээс их гой дуунууд гарна. Дахиад ч ер нь алсарчаагүй.
Ер нь бол бас би бас бодоод байгаа шүү дээ. Хайртай гэдэг үгийг нэг олон хэлмээргүй биш. Тэг цөөхөн баймаар юм шиг. Одоо ингээд яг тэнтэй адилхан. Одоо жишээл пүүжээ битээр ингээд цөөхөн уулзах нь заримдаа ингээд яг дотор ингээд ярих. Одоо сая шил битээр нэг 2-7 хоног юм уулзаж байгаа байхгүй. Тэг яг шөнө 3 цаг цааж байгаа байхгүй тэр. Тэгэхээр энэ ингээд нэг өдөр болгон одоо ингээд яг ингээд л одоо өдөр болгон уулзаад байвал битээр магадгүй сүүлдээ ингээд юм зүгээр надийлны юмуд хийж магадгүй. Тэгэхээр энэ бүтээлээс давж бүтээл хийх бол боломж бол 1000% байна. Ямар ч бүтээлийг давж бүтээл хийх боломж бол 1000% байна. А ганцхан бүтээлэндээ бас нас өгөх хэрэгтэй байхгүй. Одоо цэнгэр тэгэр орон гараад 10 жил болж штэ. 10 жил. Одоо нэг өснө 10 настай хүүхэд бууралаар нутаг гараад 10 жил болж байна. Бүтээлэндээ нас өгөх хэрэгтэй. Энэ нас ингээд явж энэ нас бас нэг ингээд өөрийн гэсэн бас нэг ингээд он цагийг туулаад за тэгээд мэдээж бүтээл бас нэг хадаагаа өгөх цаг ирнэ шүү дээ. Тэгэхэд бас нэг судраад ирсэн үед нь дараагийн бүтээлийн шийдэх юм уу? Эсвэл та өөр хүмүүс гаргаад хамаагүй шүү дээ. Тэгэхээр ямар ч үйл гэсэн битээр бол одоо жишээлбэл нэг оргил бүтээлүүдийн нэг бол одоо энэ бүтээлүүд шүү дээ. Битээр хамтарч ирсэн бүтээлүүд. Тэгээ бас ингээд нэг юм ирэлсэн нэг хурцлсан юм уран бүтээл гарахад бол бас тийм ч бас нэг амархан биш бах тий. Зөвхөн хүмүүс ярих юм бол одоо жишээ нь цэнхэр тэнгэрийн орныг их л хурдан гарсан гэж ярьдаг штэ тий. Магадгүй тэгэл нэг ярьж хөөрсөн эсвэл нэг хундагны ард ч юм уу ингээл ярьж сууж байгаа л гарсан марсан гэл хүмүүс янз янз л ярих юм. Тэрээр нь яг хүмүүсийн одоо тэр ярьж байгаа сурж байгаа ер нь яг ямар Яг хоёулангийн хамтан хахад асуух юм их зөв юм байна. Аль нь үний? Одоо энэ манай хүн чинь бол дээр зургатаар яриад л шүү дээ. Би өөр тэрийг үзег байна ярьсан гэж байна. Эндээс Ямар яриа вэ? Согтуу яриа вэ? халамцсан. Чиний уу хотоо. Оёг ягаад чи хотоо гэдэг. Нөгөө нэг хүүхэд гэдэг чинь халамцсан яриг чи. Энэ бараа санаач гараад нэг шүү дээ. Тэгээ би тэрийг бас бодож ирсэн юм. Манай хүн ярих ч ярьж байна зүгээр. Энэ халамцуул байгаа юм байна гэж би зүгээр бодсон. Гэхдээ жоохон эртээ дуу шүү. Ер нь бол пүүжээ чинь нэг Сүнсдэг юуны тухай дуу. Одоо нэг эх орон тайван байна хийцэн. Тийм байсан үе. Пүүжэгийн нэг авштай гоё юм бэ. Ерөөсөө яг санаа тэр дууны үгэн дотор санаа аваад бол дэндүү гоё зодолж чаддаг байхгүй юу? Тэрийгээрээ ер нь энэ орчин цаг дотор миний найз битүү өнгөрөөр гэхдээ бид нар яах вэ өнгөрчлээ. цаг өнгөрсөн. Энэ цаг үеийг туулаад ирсэн учраас битүүр одоо нэг л өнгөрөхгүй бол өөр битүүрийг өнгөрөх юм байхгүй шүү дээ. Тэгтэл нөгөө нэг дууны чинь цаг хугацаа гэж яриад байгаа чинь тэр юм. Үнэхээр сайхан дуу бол бүтсэн. Энэ бол ялтч байхгүй одоо нөгөө цаанаасаа битүүрийг та хоёр дуу хий. Энэ цаанаас өгдөл шүү гэдэг одоо бидний нутгийн уул усч байдаг юм уу? Энэ Монгол цэнхэр тэнгэрийн оронч байдаг юм уу? Бидрээс хүссэн ба шүү дээ. За энэ хоёр л хийн. Ягаад би энийг хэлээд нөхөр пүүжээгийн хувьд эртээ. Яг л одоо задлж чаддаг. Энэ цаг үе дотор үнэхээр би бас нэг найзаараа бахарах юм бол пүүжээ шиг шууд аваад дэндүү гоёор бичдэг. Яруу найрагч миний л хувьд бол одоо бас их ховрхон байна. Гэхдээ юмны санаа гэдэг бол айхтар байх хэвээр. Санааны ургуулan бодолтыг дэндүү гоё хийж чаддаг хүн л шиг боддоо шүү дээ. Тийм учраас энэ цэнхэр тэнгэрийн орон бол бүтсэн. Мэдээж одоо хоёулаа хамт байж байгаа. Мэдээж одоо нэг нэг гөлөмцсөн маягийн байж байгаад ингээ хийсэн дуу. Гэхдээ тэгж одоо нэг ухаанаа алдаж юу яадаг вэ те. Бодол санаа өөрт ингээд оршсон цагт бол тэр юмныхаа төлөө зүтгэн шүү дээ. Хүмүүс ч байж байгаа л тэгж боддог байхгүй. Чи нэг таяр ингээд бараг л одоо согцсон үед л амар дуу хийдэг байх. Яг үнийг хэлэх согтуу үед дуу хийж байгаагүй л байхгүй. Энэ цэнхэр тэнгэрийн орон гэдэг дууг бол хүмүүс яг та хоёр ч гэсэн нутгаа бодож л хийсэн баг те. Хүмүүс бол ингээд нэг Увс аймгийн дуу гэж ингэж ойлгоод байдаг. Тэгэнгүүт одоо би жишээ нь ингээд
21 аймаг бараг 200-аад сумаар явсан. Ингээд очисон газар болгон дуулж идэг. Тэ? Ямар нэгэн хаамаагүй говийн сум ч үт юм уу, зүүн аймгийн ч юм уу, сумын ой мөдөрч гэсэн ингээд хаамааг бол дуулж идэг байхгүй. Тэгэхээр энэ бол зөвхөн тэр баруун ухаад аймгийн тухай дуу биш, энэ бол Монголын тухай дуу юм байна гэж сүүлдээ ингээд бодож ирсэн. Гэхдээ ингэж бодох хэрэгтэй. Цэнхэр тэнгэрийн орон бол угаасаа гарах ёстой үед л гарсан дуу. Та нар дэлгэр мөрөн гэдэг дуу байна. Дэлгэр мөрөний тий тэр хөсгөл далаа гэдэг дуу байна. Тийм үү? Янз бүр нутгийн буян тохолч гэдэг юм. Ингээд олон сайхан дуунууд байна шүү дээ. Увсын гэдэг ийм тодтол орохоор бол увсыг болчдөг юм биш шүү дээ. Энэ одоо хэд вэ? Монгол орны ч одоо энэ том хэдэн одоо акр газар дээр аль нь ч Монголын нутаг байхгүй да. Нэг эдисэн тэр баруун хойд талд байдаг эдисэн л яг уу Цэнхэр тэнгэрийн орон гээл одоо ингээд баруун хойноос одоо жишээлбэл бороо ордог, баруун хойноос салхи салхилдаг, баруун хойноос одоо ингэж одоо зөөлөн салхи хилэгдэг ч гэдэг юм. Ингээд юм бол бас байна штэ. Гэтэл ер нь баруун талаасаа ингэж нэг өсөнд одоо зүүн тишээг ингэж хөвөрч идэг юм байна л гэдэг ийм утга санаа би бүгжийг бодсон болов гэж боддог. Тийм учраас энэ дууны чинь юу бол угаасаа л Цэнхэр тэнгэрийн орон доор л бид нар байгаа шүү дээ. Ганцаархан энэ Увс аймаг Цэнхэр тэнгэрийн орон доор байгаа юм биш үү? Тэр нэг л тэнгэртэй. Тийм. Яг энийг дахиад тэгэхээр чи нэг 3% үг л оруулъя да энэ чинь хүн болгонд бас одоо нутгийн л одоо ой болж байгаа юм чинь тэгээ оруулчаал гэсэн ийм санаа байсан. Түүнээс анх бол бас арай өөр өвтөж байсан байх шүү тийм ээ. Баг зэргийн. Цэнхэр тэнгэрийн орон гэж нэрлэлчээд нэрээ арай томдчихв гэд. Увсын цэнхэр хязгаар мэцгаараа гэж нэрдэх үү гэд. Тэгж байгаа буцаад Цэнхэр тэнгэрийн орно гэсэн баггүй. Тэрийг яагаад гэхээр би сүүлд ингээд нөгөө нэг Монгол толготноор нөгөө Гүрарагчаа Баатрын нэвтрүүлэг гарсан шүү дээ. Тэгээ тэн дээр энэ одоо Цэнхэр гарыг минь жижигхэн шүү. Тэр одоо энэ сансрагтгоос харахад хайрлаараа хамгаалаараа гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэн дээр бол яг л тэр энэ их дэлхийг нутаг шигээ бодож байгаа байхгүй. Тэгэхээр хүн хэдий хэмжээний явж юм үзэж нүд тайлж гин хэдий хэмжээний одоо ингээд алсарч гин бодол алсарч гин төдий чиний эргээд ерөөс унсан газрынхаа буурны хэрхэг чулууны амийг тэ өөрийнхөө одоо өргөө гэрийнхээ тэр халуун дулаан ахуйг тэр одоо ижийн одоо ингэрийн сүүний үнрийг тэр адууны хөлсний үнрийг л санд зүүрэлт юм байна л та. Ямар ч юм та. Ямар ч том юм та. Одоо ингэ гадагш нутагш явсан ч гэсэн энэ манай одоо Швейцар одоо очлоо гэтэл энэ манай хөвсгөл юм байна шүү дээ. Яг тэгж ирдэг байхгүй юу? Ястаа жинхэнэ настай уран бүтээл гэдэг л тэр баг тийм ээ. За эртний очтой сайхан хоолоор дайлъя. За ингээд цаг нар бүү ажиллаж За байгаа. амралтын өдөр өглөө санаа алдчих юм бол. Амралтын өдөр. амралтын өдөр эрт дуудаж босгосон дуучлаараа одоо сайхан өдрийн зөөгөө барья. Манайх зочтой хүннүү рестораны хоолоор дайлж байгаамаа. Өө танах чи ингэ захиалгаа болоод ч тийм. Одоо ч ердөөсөө нийгмийн тийм болчихсон ердөөсөө хүргэлтийн хоолоор л одоо ингээд яг гоо тэгээд нөгөө зочтой бас сайхан рестораны хоолоор дайлуулж бас гоё юм болов. Ерөнхийдөө бол амралтын өдрийн тусдаа хоолтой байх. Эхнэрийнхээ одоо сайхан гарын цайг уудаг байх тий. Хүүхдүүдэд зориулж тусгаалan бас ээж аваад хоол хийж өгдөг байх. Ер нь амралтын өдрийн ихэвчлэн ямар хоолыг голчлоо хүүхдүүдэд хийж өгч байна. За яг манай эхнэр бит хоёр одоо анхны хариуд бүр одоо 15 6 тагаас ойлоо өргөж эхэлсэн. Нөө зөө. Тэгээд нөгөө нэг өсний одоо нөгөө би тэр нэвтрүүлгийн хин дээр хэлжсэн шүү дээ. Би ч одоо нэг настай хүний хүүхдгээд. Ерөнхийдөө болохоор ээжийнхээ өвөрт нэг 13 4 хүртэл онтаад. Тэгээд ээжийнхээ нуруунаас салтгүй юм хүүхд байж байгаа. Бараг ээжийнхээ өрөөс эхнэрийнхээ өвөрт орцсон. Тэгсэн юм байна. Тий, тэгээд манай эхнэр чи ерөнхийдөө бол намайг нөгөө нэг ямар одоо их танхил дураараа ямар одоо хоол ундтай ямар зам амжилттай бүгдийг битдэг болохоор ерөнхийдөө яг тэр залгамжаар л аваа явцсан. Яа зөө. Тий, одоо хүртэл тэгээд яг тэр залгамжаараа ингэж аваа явдаг. Тэгэл ерөнхийдөө манай одоо амралтын өдөрч байсан одоо тэгэл ерөнхийдөө манай хоол бол тэгээд сайхан шүлтэй хоол мах чанаал. Шүлэнд нь тий Тэгтээ ганцхан гурилтай шүл биш шүү. Тэр чинь гурилтай шүл, гоёмонтой шүл, цагаан модаатай шүл тэгээд бантан гэдэг олон төрлийн хоол байна. За тэгээд
бууз бас сайхан хийн. Манай одоо гэрийн бас нэг сайхан хөөгтүүдийн дуртай бол манайх бууз. Ер нь нэг амралтын өдөр дээр нэг бууз, за нэг чадвал бас нэг хоошор хийчих гээд. Манай амралтын өдрийн хоолод бол ерөнхийдөө бол нэг тийм натур талтай. За тэгээд ингээ юм яхаар шүлс болоод байна. Тэгээд хөөж яаж яах гэдэг чихэн дээр ингээд идэв байгаа. Хоёроо нэг жаа ичээд ирэх хөө. За тэгээ. Тэхөө за. Одоо 2012 оноос хойш Доржин гудамж гэдэг нэвтрүүлэг маань хийгдэж байгаа. 20 он хүртэл үндсэндээ нэг тасралтгүй 8 жил хийгдсэн нэвтрүүлэг. За тэгээ 20 он үндсэндээ нэг цар тахал энэ төргээд за тэгээ телевизийн одоо бүтэц бүрэлдэхүүнд бас нэг өөрчлөлт ордог ч юм уу. Ингээд түр завсарлаа. Тэгээд одоо энэ 2025 онд үндсэндээ бас season 2 гэж эхлүүлээд гэрээд огчуулаад тэгээд хамгийн анхны дугаартаа та хоёроо өрсөн юм аа. Нэг буцаад нэг юм эргэжил байгаа юм байна. Тэгээд 19 он тоглолт хийснээс хойш нэгч тоглолт хийгээгүй бас нэг эргэчих санаад хараад байгаа шүү дээ. Би одоо гэр орноо тогтчуулаад ер нь тэгээд ипотекийн зээлээ хөөцөлдөж жоохон цаг алдсан. Тэгээ бас нэг байр сууж яваад туруулчих гад. Танайг бол тасарсан гэртэй байна. Өмнөхөөс арайс гоё сайхан болгочихгоо. Их гоё авшигтай Хоол хийгээд идэг байсан тий. Их гоё авшигтай нэвтрүүлэг шүү дээ. Одоо 18 он шиг санагдаж байна. Яг манай нэвтрүүлгийн маань гэрээ маань буудан дээрээс за ингээ сайхан гавьяат болоорой гэдээ өрөөгд гаргасан 2 ч хүн зөрдөөсөө нэг 2 сарын дараа гавьяат болж исэн иймгүй тохиолдлууд байдаг. Тэгэхээр за манай бүжигийн хувьд бол одоо нутгийнхаа 100 жилийн өмнө Монгол Улсын урлагийн гавьяат хэрхэн золонд хүрсэн тийм ээ. Тэгэхээр одоо манай бүжээ маань одоо манай танаа гэж ярих юм одоо өөрсдөө байна. Гоос одоо төрийнхөө сайхан хайр хүндэтгэлийг хүлээж эрхэмдээд цолонд хүрээрэ гэж бас найздаа хүсье. За олон сайхан уран бүтээл одоо үзэгч түмнийхээ хэлмийн сонрыг сайхан мэлж байгаа олон сайхан уран бүтээл хийсэн бол одоо тун удахгүй тэр сайхан өндөр одоо цар шагналд болох хүрэх байх гэж бодож байна. Өнөөдөр бас та хоёрт зориулаад үхрийн мах болон дахианы махны цуглуул. Дахиа өхрийн махан цуглуулга. Хар мөөгтэй хаштай. Тэгээ нэг жоохон гадаад ногоотой гэж. Юу. За боёо. Чи баг бүгдийг мэддэм биш үү? Нөгөө нэг хоньны сэдвэс бусдыг баг мэдэхгүй гэдээсэн чи хаш маш юу гинөө. Мэдлэг байна. Нэр амралтын өдөр гэртээ сайхан хоол хийж Бид нөгөө гэрээ ахавгаа ярьж байгаа байхгүй юу? Гараад идэв шээ. Тийм ээ тийм дээ. Бас байгаа шүү. ер нь гэхдээ одоо нөгөө сүүлийн үед бас бан ганц эмэгтэй хүмүүс галтайгаа бас барихаас гадна эрчүүд маань их гоё хоол идэг болчих тий. Манай нутгийн нэг юм заншил гэдэг юм аа. За. Ирэх хүн нэг галтайгоор нэх оролдоод идэг. Тогоороо өнгөрийдэг. Тий. Одоо баг ингээд танаад зочин ирсэн биз дээ. Одоо би ингээд жишээ манад ирсэн байдаг шатал л та. Тэгээ би одоо жишээлбэл ингээд хоолчин болж гэнэ үү ичвэл за тэгээд миний одоо рейтинг дуусах. Ямар ч одоо мундаг хүн байсан, ямар ч одоо гавьяат байсан, ямар ч одоо баатар байсан, ямар ч хүн байлаа гэсэн гараад энэ тогоонд орсон нөхөр гэдэг. Тэр ерөөс галын бурхан бол тэр гал тогоогоор тэрийг л бүтэн хариуцсан. Их гал эргээд байх чинь бас их хүний шарж хүссэн дээ. Тийм үү. Тийм болохоор бид нар одоо ер нь бидний хувьд бол ер нь энэ та нарууд ингэж анзаарахгүй. тэрийг бариад үтцсэн. Ганц бие залуучууд л галтайгаа ноцолдоо сууж идэг шүү дээ. За ер нь их хвчлэн. Тийм учраас тэр бэлгэдлийг бас бодох хэрэгтэй л дээ. Гэхдээ яг зөв орчин үед бол өөр л байгаа. Гэхдээ бид нар бол энийг бариад сурцсан. Одоо 40 гараа авчихсан бид нар ч одоо сая зүгээр нарийн болгож би нөгөө дахианы мах гэж байгаа тэр энэ оргуу ширн ортороо жоохон хөөд байгаа шүү. Тийм. Яг зүгээр мэрэгжлийн чиглэлийн хүмүүс бол одоо яхахгүй галтгоонд орохоос Оо тэр нэг зүгээр мэрэгжил нэм чинь тий. Тоогооч хүмүүс бол яг тэгээд яг галтгоор хитрхи ингээд орохоор бас нэг эмхтэй хүнийг бас нэг жоохон одоо юу гэдгийг бас жоохон дуртай үнэлж байгаа юм шиг тий. Одоо ингээ боддоо гэргийн хүнийхээ сайхан ингээ хоолундыг гэрийн эзэн үнгээ сайхан ер нь энэ нэвтрүүлгээр сууж энэ нэвтрүүлгээр дамжуулаад бас гоё уриалга хэлэх хэрэгтэй. Монгол ирчүүдийг нэг галтгоотоо зурлуултал нь битий одоо амьдруулаач. Ер нь бол эр хүн гэдэг бол гэрийн хямар واخгүй да. Тэр гэрийн ноён нуруу сүлт хямрыг авч явж байгаа хүн тийм үү? Айл эхнэр нь тэнд утсаа маажсан, энэ дээр нэг маск тавьчихсан.
хитэ хумснууд нь ингээд улаан будагтай ингээд дээшээ ингээд урд зурж болохгүй шүүгээ гараа ингэсэн ийм бол байж болохгүй. Одоо ингээд цай өгж штэ гэр эзэгтэй. За ингээд цай өглөө цайгийг ингээд аваад уусан чинь жил эзэгтэй ингээд давсаа хийхээ мартсан байна штэ. Тэгэхэд те монголчууд юу гэж байна? Ажил бүтэх юм байна. Тэг нөхөр тэгж хэлж штэ. Тэгэхээр чи давсаа хийхээ мартчихжээ гэдгийг. Тэр чинь хамгийн том монгол хоног хэлж штэ. Өө сайхан ажил бүтэх юм байна гэж хэлж байгаа. Тэрнээс тэрэнд одоо хизээч өөр одоо орж байгаа гэхтэл одоо тэр тийм бэлэг өрөөлөөр орж байгаа. Тэгэхээр тийм хүмүүс чи яалаа гэж мах чи ихт чи төмсөө хийсэн үү хойш гурлаа тийм юм. Миний ганц хоёр одоо орж ирээ загнуулсан тэгээд одоо хайхтарч бас ордоггүй тэгээд. Одоо тэгээд яг орчин үед хүмүүс бас айл Тий одоо тэгтээ яг зөв юу яадаг. Ер нь ийм харин одоо энийг хэдүүлэл яриад нь шүү дээ. Орчин үед бол гэдэг юмыг л одоо болох хэрэгтэй. Бид нар л хитрхи үнсэрхэг байж магадгүй. Тэгтээ орчин үеийн хүүхдүүдтэй бид нар үлгэрдөөрэй гэж болохгүй байхгүй. Ер нь Монгол хүмүүс ерөөсөө бараг 100 жилийн өмнө ч бас орчин үед байсан шүү дээ. Тэгвэл их хаадын үед бол одоо ямар байсан бэ гэвэл ингээд сайхан чуулган болол баахан хаад ноёдууд төшмөлүүд ингээд суудсан байж хаад тэнд ирэн бараг эмхтэй хүн суудаг байсан юм уу байгаад. Хоолундоо оруулж ирээд өгөхтэй тэгээд гараад бараг ирэн тэр байсан юм уу юу байхгүй та. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Creative Kitchen тавилгын үйлдвэр. Би бас очтоос дараагийнхаа гол сайхан уух юмар дайлаа. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллаж байгаа Эбо Холдинг компани оруулж ирдэг. Одоо усыг хүртэл одоо бас яг зүгээр энгийнээр нь биш ингээ витаминтэй хэрэгэлдэг болсон байна. Би одоо ерөнхийдөө ийм энержи дринкээр дахиж хоолны дараа дайлж байгаад одоо гоё гитар дарахад те одоо гоё ирчүүлэх болов уу гэж бодоод нэвтрүүлэх бас дараагийн хамтарч ажиллаж байгаа байгууллагынхаа уух юмар дайлаа. Хоолоо хатцсан үед ч бас гарахгүй тал зөндөө биш үү. Энержи дринк ууч хүчээс илбэж байгаад. За эхлээд нь бол өөрөө чинь гитарын аяыг сонсож байгаа дараа нь уран бүтээлч маань өөрийнхөө шүлхийг хэлнэ гэсэн тий. Одоо ингээ сайхан өглөө хэдүүлээ ингээ сайхан шууд үнэрт яриа хөрөөтэй инээд хөртэй ихлүүсээ одоо өдрийг тэр ичээр өнгөрүүлэхэд бол одоо сайхан энержи дэрийг. Тий энержи дринк бай. Өнөөдөр бол одоо сайн хэмжүүлэх ажил зөндөө нутгийн ойд өгсөн тийм ээ. Ер нь аль алинд нь нутгийн ойн ажил зөндөө толгорж байгаа байлгүй дээ. хэлгүй байх. Тий. Хоёр талдаа ачаагаа өрөөлж. Энэ 100 жилийн ой гэдэг чинь бас хүн болгоны бахарх хэвээр зүйл юм байна л да. Бидний хувьд ч одоо тэгээд нөгөө дуу хоорол ажил байгаа шүү дээ. Тий юм тийм л үү. Тийм. Жишээлбэл одоо Увс аймгийн нэг сумд зориулж дуу хийсэн бол Дорногов аймгийн нэг сумд хийсэн дуутай адилгүй л байдаг байхгүй. Аялгауны хувьд бол бүгийн хувьд бол янз бүр л. Жишээлбэл тал руу ороод ирэх юм бол тал нутгаас эхэлтэй өгнөд жишээлбэл хөөжөлд орж ирэх жишээ юм. Тэгэхээр эртээ гоё сайхан дуунуудыг л өдөр хийж өгөх хүсдэг байхгүй. Тэрийгээрээс одоо тэр захиалга гэдэг юм одоо тэр юмнуудаа бас бид нар бас орцсон. Тэрэндээ бас баг зэргийн дараас та тийм ээ. Тэгэд ер нь дуул үлддэв юм билээ дээ. Тийм л дээ. Үнэхээр яг ингэ явсаар гол одоо Увс аймгийн Тэс сумын 90 жилийн ойд зориулал одоо тэр 5 төсөө уянга гэлбэтүр хийж исэн. Тэгэхэд 90 жилийн ойгоор Тэс сум бас л нэлээд мужигнантай болоод эргээд 5 төсөө уянга гэдэг дуул үлдсэн ба шүү дээ. Гэх жишээ нь тийм ээ. 90 жилээр одоо тэгээд Одоо 90 жилээр Сингэр тэнгэрийн орны юу хийсэн одоо хүмүүс санддаг уу? ганцхан Сингэр тэнгэрийн орн үлдчих жишээ. За ингээд гоё гэрт маань зочилсан зочдоос амралтын өдөр байгаа учраас тий үзэгчд маань гэсэн зориулаад сайхан дуу хуураараа бэлэг барьяач гэж хүсэж байна. За ямар ч гэж бодоод тэгээд битүүр орж байгаа юм чинь өөрсдийнхээ Өөрсдийнхөө дунаас тавь тий. Урд даргын нутаг юм уу, Сингэр тэнгэрийн орн юм уу, 5 төсгийн уянга юм уу? Хоёр ер нь яг хэдэн гоё. битүүр ер нь хэдэн 10 дуу гарах. тий 10 гаруй байгаа. Увснуур байгаа тий. Хамгийн сүүлд битүүрийн хийсэн дуу чинь тэр нөгөө мө өнгөрдөг хоёр хишиг сөрөн гişгэлэргээд тэр хоёрын одоо гişгэлгэрийн ихчтэн тэр өнгөрдөг ихчтэн зориулж битүүр чинь бас нэг их гоё дуу хийсэн тий. Тэр үнэхээр гоё дуу болсон. Тэр хамгийн сүүлд тэрийг хийсэн байна. За тэгээ одоо тэгээд байгаа. Мөнгөт цахиран үүлэн хээгэр байсан мөрөн шиг тархилгэн нууранда зовлосоо шүдэн олон сүүн
цацлаар мэлагдсан сүсгэлэн хайрлах миний амин нутагда надад нураар баян нутага агшин аруу мусар баян нутага айн далдартай нэрээр баян нутага Давс нутагта жаргал цайлгсан түмэн эмэ эрх багуралдарга Орхон шидэлсэн Умун сүргийнхээ уяндан алласан Яртай ирчүүдэн төрийн адам магнайдсан Буйн гიშгэ хайрлаж Ерөөсөн нутагда Нададала нураар баян нутага Агшин аруу мусар баян нутага Айн далдартай нэрээр баян нутага Давс нутагта жаргал цайлгсан түмэн эмэ Яг л Баярлалаа. үнээр гайхалтай шүү. Бас дагаж дуулахгүй байхын аргагүй бас үнээр гоё зүг. Гэтэл бизнес оноо пүүжич өөрөө их гоё дуулд юм байна шүү дээ. Тийм сод уран бүтээл гаргая гэж юу бодож ирсэн үү? За баярлалаа. Яг ингээ хажууд ингээ сонсоод Дууч дуудгалтай тий. тэг ингээд бас их олон ийм дуу хөрсөх ядард юм уу? за. Тэг цэнгэр тэнгэрийн орноо бас дуулъя. Сүрлэг хархираа торгон салхи хацар хэлбэ Сүнда булгаатай усноо толдон мэлтигээ зүрхэн юудэн эцгийн содлоор ханхайгаа Зүйн газрын зэрэглээ Тэнгэрийн салхитай мяарзаа Имэл нутагда мицэнхэр хэзгаа Тэнгэрийн дэваачин миний юмсан газаа Ээжийн сэтгэл шиг цагаахан зонолоо Энэ биний минь үл тасрах аим нутаг мэ Үлдэн нөмрөө газрын ингээр зурглан нөөгөө Чи намуухан хэсвшээ залуу хосалахлаа Хүнний төлөө хүйдээ сургаалыг түүхүрээ Үлгэрийн цэнхээр орон минь бодол эцэгнэн оршоо Имэл нутагда миний цэнхэр хэзгаар Тэнгэрийн дэваач миний юмсан газар Ээжийн сэтгэл шиг цагаахан зонолоо Энэ биний минь үл тасрах аим нутаг мэ
Намар намар танган айрын доо намдаж үзээгүй. Наран шиг нутагт минь төлийн доо тасраагүй. Холоос гүйдэл темэр хаврын таян цаасан. Хонгор үрсэн инээд жаргал талдан цингэнсэн. Ийм л нутаг да миний цэгэр хязгаар. Тэнгэрийн дэважин миний унсан газар. Ижимэн сэтгэл шиг цагаахан зонголон. Энэ биений минь үл тасрах юм. Утга минь. Аргалын утаа өвгөж л байдаг тэнгэр минь би. Алтай уусан дүн хийж л байдаг тэндээ бодол минь би. Шаргал талаар хүлтэй наран дуям минь би. Сардаг хөхий уусын ширхэг чулууч зүрхэнд минь би. Ийм нутага миний цэнхэр хязгаар. Тэнгэрийн дэважин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зонголон. Энэ биений үл тасрах нутаг минь. За үнэхээр гоё байна. Тэр тусмаа ингээд гитартаа ингээд тоглох, хажууд ингээд хүн ингээд омгшоод байх чи ямар гоё юм бэ тий. Ингээд хажуудлаас ингээд бараг хараад сүрдэж штий. Яг тэр студент тэр шүлгийг унших. Тэгээд тэр 3 дугаар бадаг ороход за ингээд бүжиг харж байхад тэр ингээд омгшин тэр чигээр ингээд 3 дугаар бадаг дээр явж штий. Тэгээд ингээд намсаад дуусч юм. Үнэхээр 3 дахь одоо 3 дугаар дугаар болчих. шууд тийм Одоо 3 дугаар. Ясгарваа. Би нэг уржигдэр орой өглөө 4 цагийн үед 5 цагийн үед ингээд сэрчихгүй. Ингээ харсан ч өө миний охин мөр ингээд над руу ингээд шигдсэн ингээд унтчихна. Тэгэл ингээ харсан чинь нөгөө ээжийн зургийн өмнө нөгөө ингээд зул тавьсан тэр бөхөөгүй. Тэгэл нэг юм нам хөм орчин мэдрэгдэхгүй. Тэгээд ер нь тэгээд хүний амьдралд нэг юм хэрэггүй байд юм байна. Их сайхан энгийн байх амьдрал ямар гоё юм бэ? Ямар сайхан юм бэ? Нэг юм орчноосоо нэг юм мэдрэхгүй. Тэгээд өнөөдөр бас ингээд танаа өргөөнд одоо ирсэн учраас өнөөдөр бас энэ нэвтрүүлгийг бас яг ийм орчноор бас мэдэрч үзэж байгаа үзэгчд зориулаад ингээд энэ даруухан амьдрал энгийн сайхан гэж нэг шүлэг уншиж байна. За тэгээ ямар гоё. Даруухан амьдрал энгийн сайхан. Давхар олон бодолд орооцолдохгүй. Давшиж олон зүйл сэтгэл шунахгүй. Даавын дээл тэгэл баргал хон алхах шиг даруухан амьдрал энгийн сайхан. Хүнд нэг юм хэрэггүйг мэдэрч, хөөрсөн сүндэл татаж, нараалдлан гүг шиг хүслийн хязгаарууд өөрийгөө ноцоохгүйгээр хүлээцтэй амьдрах цаанаал сайхан. Ханыхаан цайны дээжийг тамшаасан шигээ гацран улаабатарсан цагаахан үсээн тойруулаад хаяаны гониг төрвөл нутгийн хаан зүг давхчихад хангар сайхан гэрийнхэн хойморд тухлас хийгээд суух сайхан. Орчлонгийн бүх зүйл химжээ хязгаартайг ойлгож олдсон бүхэндээ талархан ховь заяандаа баярлаж орчин буу цаг хугацааны хорон бүрт гэрэлтэж огтрогон гүн шиг уужин бодолтой амьдрах сайхан. Нүцгэн гэрээд нүцгэн буцдаг хорвоогийн тоосонд нүгэл бодож альваад шунах хүсэлгүйгээр нөвгээд ирж буй боён бүхэнд алах авсран талархаж нүд дүүрэн гэрэлтэй алхаж явах сайхан. Хайр дүүрэн харцаар дэргэдийн бүхэнд урам өгч халуун дулаан тойргийг өөрийн хүрээлэд бат болгож хайлган цагаан сэтгэлээр хүмүүс бүхнийг бахархан харж харц зөөлөн мэлмий дүүрэн хараа сунган суух сайхан. Ер нь тэгээд эцэстэй хүн гэдэг алганы хонхорхоо шиг одоттой хойно ертөнцийн аль бүхнээс шанагын төдийл хангалттай ёс чудаг Монгол сэтгэлээр өөрийгөө дүргээд ер бүсийн зөөлөн бүхнээр ижийн шигийн хайрлах сайхан. Алтан нарны цацраг бүр хүч хайрладаг. Алсын хөх уулс ухаан төрүүлдэг. Аль бүхэн дуучлан өрөөл болж явах нь амьдралын цагаан зам юм. Даруухан амьдрал энгийн сайхан. За баярлалаа.
За баярлалаа. Хоёр зочин маань гэсэн маш сайхан энгийн сайхан байгаагаараа байлаа. Тэгээд урилгын маань хүлээж авсанд баярлалаа. Ингээд төгсгөлтөнд тий ахаад нэг сайхан уран бүтээл. Ер нь тэгээд гисэн чи сая би загнах чигээ болов гэж юм. Тэгээд уран бүтээлээрээ нэвтрүүлгийн өндөрлүүлье. Одоо тэгээд цаг ирэх байгаа одоо нэвтрүүлгийн нэг сайхан дуу. Нэг л одог дуулаад тэгээд танаа нэвтрүүлгийг бас хүндэтгэж байна. Энэ ирж яваа цаг сайхан гэдэг шиг одоо энэ ирж яваа цаг бол угаасаа сайхан байгааг билэгдэж бидний цаг бас одоо болж өтөхгүй юмнаас хол байгаасаа ер нь л одоо битүүрэм дотроо бодож хамтран ярилцчихэж одоо хийсэн бүтээлүүд. Тийм учраас энэ бүтээлийн одоо энэ цаг ирлээ гэдгийг бас тодтогч бас хэлье. Магадгүй бидний одоо Монгол орны маань одоо энэ болж өтөхгүй байгаа бүх муухай юмнууд одоо арилаасаа байхгүй болоосоо энэ одоо тийм бэлэгдэж хийсэн Монгол орн одоо омгшиж амьдрах цаг нэрсэн. Монгол хүмүүс дор өрнөө одоо хичээх цаг байгаа. Тийм учраас одоо монголчуудын одоо цаг ирж байгаа шүү л гэсэн юм утга санаатай байгаамаар. Хөлс нүгэдэлбай хөхөөс сүндэрлэдэлбай хөхсэлх сэрэлзэдэлбай хөхсэлдэ соонагадалбай хөх Монголын омог батрах цаг ирлээ хөхүүдийн хүслийг та сонс хөх Монголын омголон орших цаг ирлээ хөхүүдийн зэрлэг бууж бай. Яа гэдээ Үнэхээр ингээд сайхан уран бүтээлийг сонсоод суух нэ. Одоо сайхан уран сайхан цаг ирсэн байна тий. Одоо найзуудаараа нөхдүүдээрээ бэлтгэх усанд очиж сайхан голын сайхан ирэг дээр сууж байгаа мэт сайхан сэтгэл төртөл. Үнэхээр сайхан уран бүтээлийг хажуунаас нь сонслоо. Маш баярлалаа. Захиалга авна. дөрөвөөс хойш хэлээд байгаа шүү тий. За ингээд урилга хүлээн авсанд маш их баярлалаа. Тэгээд төлөв нутгийн дээр бас 100 жилээ явуулж байгаа бас олон ажил төлөвлөж олон ажлын ардаас гүйж байгаа бох. Тэгээд ажил одоо сансан сэтсэн болгоно бүтэмжтэй сайхан байх болтугай. Тэгээд нутгийн орныхын 100 жил өргөн дэлгэр сайхан болох байх гэж бодож байна. Тэгээд сайхан бүхнийг хүсье. Уран бүтээлийн өндөрлөлт хүсье. За баярлалаа. Ингээд цайтай, царайтай, сайлган цагаан одоо сайхан айлж очлоо. Тэгээд бас энэ сайхан одоо нэвтрүүлэг маань энэ сайхан өргөний хаймраас Монголын одоо төмөн олонд уран бүтээл шиг одоо сайхан хурж энэ сайхан одоо өргөнд бас буян бүхэн бас хурж өнөөдөр бас энэ сайхан нэвтрүүлгийг бас дэмжиж энэ сайхан одоо эдээ бодаа энэ сайхан одоо ширээд өргөж энэ зочдынхоо бас бодлын цангаанд бас энэ сайхан одоо нүдний аргаанд бас ингэ сайхан тансаг зүйлсээрээ бас дайлсан бас танаа хуршүүлд бас баярлалаа. За гэлээ. Зам сайтай айлд Хүн болгон суулдаг. замг сайтай нууранд Шуухэн чуулдаг. Тэгэд муу айлж очиж ирэхээр сайн гэрийн эзэн сатна гэж одоо Тэгээ сайхан нэвтрүүлэгт одоо урьсан та нарт баярлалаа. Олон хүмүүс бас танаа гэрээр зочилж одоо айл хүн болгоо ингээд гэртэл олон хүнийг ураад байх тусам олон хүн ирэх тусам л одоо айлын жавар ирэлж идэв гэсэн шүү дээ. Тэгээд сайхан төмөн олныхаа бас сэтгэлийг бас олон хүмүүсийн сэтгэлийн одоо өглөөргөний өгнүүдээр ингээд цангаагийн дайлж байгаараа л гэж одоо зэрэг төшүүлээ. Тэгэхээр дөрөвт одоо жаргал өрөөд Хацаг орших болбоо. За ингээд Монгол Улсын аймгийн анхны генерал Батын Доржийн нэрээр нэрлэгдсэн энэхүү сайхан нэвтрүүлэгт маань зочноор хүрэлцэн ирсэн Монгол Улсын урлагийн говь яцдгалтан аяц зохиогч Пүрэв Сөрөн, за Монгол Улсын соёлын төрийн ажилтан дэд орондоо Пүрэв Сөрөн нар маань одоос нэвтрүүлгийн маань хоомрыг чимлээ ингээд эх 7 хоногт шинэхэн зочинтой үзэгч та бүхэнтэйгээ эргээд уулзъя үзэгчтэй. Түрүү баярлалаа. Баярлалаа баяр та. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Creative Kitchen тавилгын үйлдвэр.